За, сайн байцгаана уу? Ингээ өнөөдөр 6 сарын 19 өдрийн 15 цаг 20 минут болж байна. Ингээд Швейцарт Нэгдсэн үндэстний байгууллагын хашааны өмнөөс бичлэг хийж байна. Тэгээд өнөөдөр энэ хүн багатай. Тэгээ угаасаа бүрхэг өдөр байна. Тэгээд наашаа яваад харах юм бол энэ хана ийм зурагтай тийм хүүхдүүд хүүхдүүд эв нэгдлийн маягийн зурагтай юм байна. Тэгээд хана ийм цаашаа үргэлжилсэн иймэрхүү. За, ингээд тэгээд наашаа явах юм бол чи том бичиг нь байна. Гарчиг нь байна энэ байшингийн. За, энэ чинь ингээд нөгөө алдартай нөгөө нүүбс хамааралтай улс орнуудын бүх тугууд нь ингээд өлгөөстэй байна. Тэгээ өнөөдөр Монголын туг хараахан наадalтаа гарч амжаагүй байсан байна. Жоох азгүй өдөр байна. Ингээд байнга солигддог гэж байгаа байрууд нь тэгээд магадгүй тэр юм болов. За, мэдэхгүй яг энэ төр бол Монголын туг байх нь бол байгаа. Энэ бол 100%. Гэхдээ яг хаана байгааг нь одоохондоо сайн харагдахгүй болохоосоо хийж мэдэхгүй байна. Тэгээд Женевийн Нэгдсэн үндэстний байгууллагын нь байр нь гэж нэг тийм жижигхэн юм байдаг мэн. Би бодохдоо их гоё өндөр шилэн гоё юм байгаа болов уу гэж бодсон чинь ийм байдаг юм байна. За, ингээд тийшээ сандлыг тайлбарлах уу? За, ингээд энэ хойноо болохоор нэг сонин юм нэг хөл нэг юм гуграад юм шатаж матцсан юм шиг тиймэрхүү нэг дутуу хөлтэй сандал, аварга том сандал байна. Тэгээ энэ одоо бодвол би үнэхээр юм бас тайлбарч хийж мэдэхгүй байна. Тэгээд яг ямар учраас яасан ийм сандал хийж тавьчихаад байгаа юм. Гэхдээ яг тэр сандлын хажууд бол нэг бослог маягийн жижигхэн юм үүрнээд байна. Нэг хэдэн харууд бололтой нэг яасан барьсан. Тэгээд цагдаа магдаа ирээд наацаа нэг болоод байгаа нэг сонирхолтой юм байна. Тэгээд цаанаа нэг усан юутай. Одоо зам гарч үзүүлье. Хоёул зам гаръя. Ай ямар. Өнөөдөр жоохон бүрхэг өдөр таарслаа жоохон харанхуй байж магадгүй. Тэгээ ногоон гэрэл улаан гэрлийн замын хөдөлгөөнийг сайн сахиарай хүүхдүүдээ, энэ аюултай шүү ингээд замаар гарч байхдаа ногоон гэрлээ сайн харж гарч байхгүй бол дараа нь ёо ёо болно шүү. Тэгээд дүү нартай дахиж хэлжээ тэр. За, яцгаая. Яваарай, яваарай. За, энэ харуудыг нэг хальт харуулчих. Наа ингээд нааш арай бол. За, ингээд сандлын дор ирсэн байна. Энэ сандал нэг иймэрхүү том, би одоо энэ чинь иймэрхүү байна. Ийш усаа Ийш ингээд ийм усаа хөлбөрөд байна ингээд тэгтээ дээшээ ирж яагаад ойр. За, ингээд энд их гоё юм гоё юм цэвэр гоё агаартай ингээд гоё чиглэг ингээд fresh fresh байна, fresh. Тэгээд угаасаа устай газар угаасаа дандаа fresh байдаг болохоор хүний эрүүл мэнд ч маш сайн. Тэгээд ер нь маш үзэсгэлэнтэй харагдаж байгаа үстэй гэдэгт итгэлтэй байна. Тэгээд ингээд. Иймэрхүү л байна. Женевийн Нэгдсэн Үндэстний байгууллагын өмнөөс бичсэн бичлэг. За, баярлалаа.